төрчлийн хуулийн 96.3% нь иргэн, 3.3% нь аж ахуй нэгж хуулийн этгээдүүд оногдуулсан байдаг. За нийт зөрчлийн 95% нь замын хөдөлгөөний дүрм журам аюулгүй байдал зөрчсөн гэдэг. Тэгэхээр бид нар энэ цаашдаа энэ хууль ер нь ямар хэмжээнд үйлчлэх юм бэ гэдгээ нэгдүгээр зарчмын хувьд маш тодорхой болох шүү. Өөрөөр хэлбэл зөрчил ямар хэргийг зөрчлийн хэрэг тооцох юм бэ гэдэг. Одоо бол энэ хууль өөрөө зөвхөн замын хөдөлгөөнд зориулсан хууль болчоод зөрчлийн хууль. Агуулга талаас, хэрэгжилт талаас, тоо баримт одоо энэ амьдрал дээр хэрэгжиж байгаа байдал талаас харах. 17 онд энэ зөрчлийн тухай хуулийг батлахдаа холбогд хуулиудын 19 хэсэгт байдаг хариуцлагын тогтолцоо бүгдийг аваад зөрчлийн өөрлөлтөд нэгтгэж ирсэн. Тэгээ хариуцлага гэж юм байхгүй болсон хуулийг хэрэгжүүлэхэд. Тэр энэ хариуцлагын тогтолцоогоо бид ер нь яаж дахиж тодорхой болох ёстой бэ гэдэг ийм асуудал бий. За гуравдугаарт одоо энэ зөрчлийн хуулиар бол одоо 10 удаа торгуулчаад 2-3 удаа согтуугаар машин жолоод очиод өнөөдөр хүртэл замын хөдөлгөөнд оролцоод явж байгаа асар олон иргэн байна. Хувийн одоо нэр хүнд нууцтай холбоотой учраас одоохондоо энийг нэр устдан хэлэх тийм боломж алга. Ийм байдлаар энэ хууль нэртэй дээрэс нь 20 оны байдлаар зөрчлийн тухай хуулиар торгуулаа төлөөгүй 2 сар сая гаран зөрчил бий. Өнгөрсөн хугацаанд бид цар тахалтай 2 жил тэмцсэн. Хүн амын аюулгүй байдал, амьнас эрүүл мэндийг хамгаалахтай холбоотой дэг журмыг сахиулахад маск зүүгээс эхлээд хууль журам журмыг одоо хэрэгжүүлэх хүртэл шаарлалтаа газраа хариуцлага тооцч чаддгүй. Шаарлалт тавьж чаддгүй, эзэн байдаггүй. Явсаар байгаа дэн зүгээр иргэн цагдаа хоёрын хоорондын зөрчлийн хууль болчиход байгаа байхгүй. Маргаан зөрчил бие бинийгээ үгүйсгэсэн сүүлийн төрийн цагдаанч нэр хүндгүй, иргэдэн ч одоо оошоодгүй. Ингээд цагдаа иргэн хоёрыг алдцуулсан юм хууль болчиход байгаа зөрчлийн хууль. Тийм учраас энэ хуулийг агуулгаар нь бол бүрэн шинчилж тэр хариуцлагын тогтолцоотой нь ууж ангилж ялгаж зөрчлийг тогтоох нь бидний хамгийн түрүүний асуудал байх шүү дээ. Түүнээс бүх зүйлийг аваачаа зөрчил рүү хийцэн. Тэгээ цагдаа прокурор шүүхийнх нь одоо ачаал дийлддэггүй. Нэг торгуул тавьдаг. Тэр торгуул бол одоо төлөхөөсөө төлөхгүй нэг 90% төлдөггүй юм л асуудал болчиход байгаа. Тэр энэ хилцүүлгийн явцад ажлын хэсэг байгуулад энэ харгалзаануудыг маш сайн гаргаж баримтаар одоо доон гаргаж энэ статистик баримттай нь уялдуулж бид нар энэ асуудалтай нэлээд улттай сүртэй хандахгүй болвол энэ их тийм энгийн хууль юм шиг мөртлөө хамгийн эдрээтэй, хамгийн эгзэгтэй, хамгийн асуудал дагуулсан хууль болчиход байгаа юм байна.